Зя багш ороод ирлээ. Групп дээр ороод ирчихлээ. За шууд дөрвөн хүн орж ирчихээ. Хүлээж исэн бололтой. За сайн байна уу мөхтөр багшаа? Сайн сайн байна уу? Энэ орой Та минь бүхэндээ хүргэе. нороо минь хүргэе. Баярлаа. За манай багшийн лайвыг үзэхгээд ярилцлагыг үзэхгээд нэлээ олон хүн хүлээж исэн баг гэдэгт итгэлтэй байна. Яа тэгэхээр яг хідэн цагт эхлэх үед тэгээд нэлээ олон хүн надаас хувь чадвар асуусан. За тэгээд өнөөдрийн шууд ярилцлагаараа мөнхтөр багшигаа урьсан байгаа. За мөнхтөр багшийн хувьд бол системийн векторын сэтгэл зүйн багш зөвлөх юм мундаг хүн байгаа. За өнөөдрийн сэдэв маань өөрийн болон бусдын сэтгцийн онцлогийг таньж стресс бүхэн амьдрах чадвар гэдэг сэдвээр ярилцсан. За тэгээ байна бас өөрөө маш гоё гоё сургалтууд зохион байгуулдаг. Тэгээ сургалтууд нь бас удахгүй явагдах гэж байгаа. Тэгээд ярилцлагын төгсгөлд та бүхэн багштай өөрийнх нь пэйж, групп болон хувь чатаар нь холбогдож болно. А төгсгөлд нь би мэдээллүүдийг нь байршуулчихна. За ингээд багшаа эхлэх үү те. Манайхан асуух асуулт ээл доор нь асууж явах. За. А би чатыг шалгаад сайн уу гэдгийг бишээд оруулцлаа. За. За чатаар бас давхар мэдлэлчлээ хүмүүстэй. За. Аа, орой мэдлэл. За. Их сонирхолтой миний ярих дуртай сэдвүүд ердөө л энэ шүү дээ. Миний явуулдаг сургалтууд өөр хэлбэл системний векторын сэтгэл зүй гэж байдаг. Тэрний сургалтуудыг явуулдаг. Аа. Сонсогдохгүй байна уу? Яаж вэ? Одоо яаж вэ? Ямар вэ? Миний яриа сонсогдож байна уу? За одоо гайгүй байна. Одоос гайгүй сонсогдож байна. За холбооны жоохон саадлууд байгаа байл үү те. Багшаа, сонсож байна миний яриаг? Сонсож байна, сонсож байна. Яг одоо групп дээр би байдаг байхгүй юу? Тэгсэн чинь энэ үндсэн ийм нэг гоё тайлбар агуулгууд надад гоё таалагдсан. Одоо ингээд заримдаа хүмүүс нэг ийм асуултууд төрдөө шүү дээ, тий? Би их гутран болчлоо, бүх юм тэр чигээрээ утгагүй байна. Нэг мэтгэдэл юм болго нэг шүүмжлдэг, хүн болго нэг загнаа байдаг болчихлоо. Яагаад хүмүүс сонирхч үйл хийж муу муу газан авир гаргаад байна вэ? Бясалгалт зөндөө явлаа, йогаар хичээлээ, тэгсэн хэрнээ гомдлоо мартаж инхнээсээ уужилч чадахгүй байна. Гэр бүлийн хүний ойлгохоо байлаа, надад тохирох хань ижил алдахгүй байна. Амьдралдаа нэг том өөрчлөлт хийх цаг ирсэн юм шиг санагдаад байгаад энэ болгон хүний амьдралд байнга тохиолддог хүн болгоны амьдралд. Тэгэхээр та яг энэ хүний амьдралд тохиолддог одоо бэрхшээл гэх юм уу энэ сэтгэл зүйн энэ асуудлууд дээр маш гоё зөвлөмж зөвлөгөөнүүдийг бид нарт бас өгөөч. За байна. За. Ерөнхийдөө систем векторын сэтгэл зүй яг энэ бүхнийг маш тодорхой тайлбарлаж өгдөг. Хүнд ямар ухраас юм бухимдал үүсдэг юм бэ? Тийм ээ. Үүнд хэн буруутай юм бэ? Тийм ээ. Ер нь гаднаас буруутан хайгаад ах утгагүй байдаг. Яад бол асуудал хүн дээр өөр дээр нь байгаад байдаг. Тийм ээ. Бид үргэлж иргэн тойрон байгаа бүх хүмүүстэй харилцаа холбоо үүсгэж амьдардаг. Бүх төрлийн ажил хэрэгний, гэр бүлийн, найз нөхдийн, тийм ээ. Эцэг эх хүүхдийн харилцаа холбоонууд байна шүү дээ. А тэгэхээр энэ харилцаа холбоонуудаа бид ямар байдлаар үүсгэж гээд тэрний шалтгаалаад бидний аз жаргал хамаардаг юм аа. Өөр хэлбэл энэ бүх амьдралд бидний мэдэрж байгаа аз жаргал эсвэл гуниг гутрал энэ бүхэн дандаа бусд хүмүүстэй холбоотой байгаад байдаг. Нийгэмтэй холбоотой байгаад байдаг. Нийгэм гэдэг чинь л бусд хүмүүс шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Тэгэхээр одооны амьдрал хамгийн гол нь юм шүү дээ. Эрт дээр үеэс хүмүүс дандаа хамтдаа амьдарч ирсэн байдгийг сүргээр, омгоор. Гэтэл сүүлийн үед маш их индивидуалист болж эхэлж байгаа хүмүүс, амиа хичээгч болж эхэлж байна. Одооны нийгэм биднээс ийм амиа хичээгч байхыг шаардаад байна. Бид бусдыг үргэлж ашиглахыг л бодоод байна. Өөрөө ашиглахгүй байхыг хичээдэг, хамгаалтын байдалд орчдөг. А бусдыг тэгээд өөртөө ашиглах гад оролдоод байдаг. Тэ мэ? Тэрнээс болоод маш их алдаад байна. Энэ бол бидэнд харилцаа зөв харилцаа холбоо үүсгэдэг саад болоод байгаа зүйл юм аа. А систем векторын сэтгэл зүйд бол
Вектор гэж ойлголт байдаг. Вектор гэдэг нь бидний амьдралын зүг чиг. Энэ бол бидний төрөлхийн сэтгцийн шинжүүд, бидний төрөлхийн авяас бэлэг, бидний төрөлхийн хүслүүд. Энэ бүх юмыг нийлүүлээд вектор гэж нэрлэдэг байгаа. Тийм учраас систем векторын сэтгэл зүй гэж нэрлэдэг байгаа. А тэгэхээр өөр хэлбэл энэ бол бидний хувь заяа гэж хэлж болно. Бидний төрөг, бичигдсэн төрөг. Одоо энэ төрөлхийн хүслүүд байгаад байна. Тэр төрөлхийн хүслүүдийг биелүүлэхийн тулд бидэнд тодорхой сэтгцийн шинжүүд байна. Авяас бэлэг нь байна, тийм ээ. Бидэнд биелүүлж чадахгүй хүсэл төрдөггүй. Хамдаа биелүүлж болох тийм цаанаасаа хүсэл өгөгдсөн байдаг үгдлүүд. Энэ чинь вектор, тийм ээ. Тэрний дагуу бид амьдраад байна. Тэгэхээр тэр векторын дагуу бид нар амьдарч чадахгүй байгаа нөхцөлд бид нар бухимдалтай болдго юм аа. Аз жаргалгүй байдаг. А яг векторын дагуу өөрөөхөө төрөлхийн хүслүүдээ зөв биелүүлээд сэтгцийн бүх шинжээ тэгээ чадвар авьяасаа ашиглаад хөгжүүлээд тэрийг зөв ашиглаад амьдралаасаа таашаал авч чадж байгаа нөхцөлд бид нар маш аз жаргалтай сэтгэл ханамжтай байдаг. Нэгдүгээр нь байна. Өөр хэлбэл энэ бол нийгмээс бидний авч байгаа сэтгэл ханамж байна. Нөгөө талаасаа бид хосын харилцаанаас бас сэтгэл ханамж авч байна. Тийм ээ. Энэ олон нийгэм гэдэг олон хүнээс нэг хүнийг сонгож аваад хамгийн дотн хүнээ болгочдаг, хань ижил болгодог. А тийм хүн бидэнд олдж гэнэ үү? Тийм хүн бүх хүмүүс хэрэгтэй байгаад штэ. Нэг налчмаар нэг хүн баймаар байна штэ бидэнд, тийм ээ. Тэр бас бидний ад жаргалын мэдрэмжинд их чухал байгаад байгаа. Тэгэхээр ийм хүний ад жаргалын мэдрэмж ийм хоёр юмнаас шалтгаалаад байна. Нэгдүгээр нийгмийн амьдрал байна. А нөгөө талаасаа гэр бүлийн амьдрал байна. Буюу хосын харилцаа байгаад байна. Тийм ээ. Ийм хоёр зүйл байгаад байна. Аль аль нь тэнцвэртэй байх хэрэгтэй болж чадна гэсэн үг. Аль аль нь сэтгэл ханамжтай байх хэрэгтэй болоод байна хүн. Тэгвэл тэр хүн ер нь бол бүхэм сайхан байна гэсэн мэдрэмжтэй байгаад байна. Сэтгэл ханамжтай. А төр зуурын стресс, төр зуурын янз янзын проблемүүдийг тоохгүй байж чадна. Ингэсэн нөхцөлд яагад бол гол юм нь ерөнхийдөө бүтэмжтэй сайхан болоод байна. А төр зуур асуудлуудыг тэгэл амархан даван туулна. Тийм ээ. Ерөнхийдөө аз жаргал ийм юмнаас шалтгаалж байна. Тэ. А тэгэхээр хэрвээ хүн аз жаргалгүй бухимдалтай байгаад байна гэх юм бол аль нэгэн дээр нэг гацаа байгаад байна гэсэн үг байхгүй юу? Саатал аль нэг талдаа. Эсвэл гэр бүл талдаа. Эсвэл нийгэм талдаа. Ажил дээр ч юм уу, найзуудын харилцаа холбоо дээр ч юм уу. Тийм ээ. Нэг тийм бухимдлууд үүсгээд байдаг, нэг стресстүүлээд байдаг хүчин зүйлүүд байна аль нэг талдаа. Ерөнхийдөө тийм, торчхондоо ярихад бол хүнээс хүн юунаас болж ингэж бухимдаад стресстэй байдаг юм бэ? А гэхдээ хамгийн гол нь хүн бол энэ бүхний их үүсвэр тэр хүн өөрөө гэдгийг ойлгож чаддгүй. Яагад бол бид бүхний нэг онцлог байгаад байдаг. Эрт дээрөөс бид гэт сүргээр амьдардаг байсан. Хүн чинь амьтан байсан шүү дээ. Амьтнаас гаралтай, тийм ээ. Бидний сэтгэц амьтны сэтгэцээс ааж маажмаар хүний сэтгэц болж олон сая олон мянган жилийн турш хөгжиж ирсэн. Өөр хэлбэл бидний сэтгэц гинтхэн ингээд бий болчоогүй. Ааж маажмаар бий болсон олон мянган жилийн турш. Тэгэхээр бүх сэтгцэн онцлогууд ингээд ааж маажмаар бүрдэж эхэлсэн гэсэн үг одооны хүний. А тэгэхээр эрт дээр үед хүн бол бит гэж амьдардаг байсан, сүргээр амьдардаг байсан. Өөрийгөө сүргээсээ сэтгцээрээ салгах чадваргүй байсан. Амьтан шиг л байсан гэсэн үг байхгүй юу? Амьтан чи хамтдаа амьдарч байгаа шүү дээ. Амьтан өөрийгөө бие гэж ухаардаггүй. Бит зүгээр л нэг бие организм шиг, энэ сүрэг бол зүгээр л би энэ том бие организмын нэг хэсэг, сүргийн нэг хэсэг. Тийм ээ? Одоо жишээлбэл эрэгтэн ч юм уу, ээлэг ч юм уу, бүр ч юм уу, аа би энэ бие организмаас биенээс тусдаа амьдрий гэж хилч чадахгүй шүү дээ. Тэр шиг ажиллагаа. Эрхтний хүн бол зөвхөн өөрийгөө энэ организмын нэг хэсэг, нэг эрхтэн. Эрхтэн гэж ойлгоод байд нь тийм ээ. Тэгэхээр өөр хэлбэл би гэсэн тусдаа сэтгэц байдаггүй байсан. А эрт дээрвэс ааж маажмаар тэр би гэдэг юм тодорч эхэлсэн. Хүн бол өөрийгөө энэ сүргээс тусдаа гэж мэдэрч эхэлсэн. Тийм ээ. Одоо бол энэ байдал нь дээцэгтэй хүрчээд байна. Одоо хүн болгон өөрийнхөө энэ эгоизма амиа хичээх байдлаа боёо энэ би гэсэн мэдрэмжээ маш тодор мэдрээд байна. Өөрийнхөө би гэдэг юм аа нийт бусад сүргээс тусгаарлчаад байна. Бусад хүмүүсээс тусгаарлчаад байна. Одоо болохоор хамтдаа бид нар
байж байж амьд үлдэхийн тулд хамтдаа байх шаардлагагүй болчлоо. Бидэнд тэгж санагдаад байна. Үнэн хэрэгтээ үнэн хэрэгтээ бол юм биш. Үнэн хэрэгтээ бол бид нар одоо хүртэл энэ сүргээс нийгмээс хамааралтай байгаад байгаа. Тэ мэ? А гэхдээ хүмүүс энийг ойлгохоо болчоод байна шүү дээ. Мэдэрхээ болчоод байна. Одоо тэр арслан цааныг эсвэл тэр гөрөөсийг эд хүмүүс олохын тулд би зүгээр супермаркет очоод тэр арслан цааны худалдаад авчихсан шүү дээ. Тэ мэ? Заавал бусад надад хэрэггүй юм шиг тийм хуурамч мэдрэмж төрөөд юм. А тэгэхээр хүн өөргөө бус хүмүүсээс тусгаарлаад эхэлж байна гэсэн үг байхгүй. Бас нэг том проблем байгаад байна. Надад бус хүмүүс хэрэггүй. Тэд надад саад болоод байна. Тэ мэ? Надад үргэлж намайг үргэлж өртгөөд байна, сэтгэлийг нь хатгуулад байна, гомдоогоод байна, уурлуулад байна, тийм ээ. Энэ хүмүүсээс холхон бай гээд. А гэхдээ юу ойлгох хэрэгтэй вэ бид нар бол? Бидний бүх энэ ад жаргалын сэтгэл ханамжийн мэдрэмж бид бусд хүмүүсийн дунд өөрийгөө яаж хэрэгжүүлж чадчих вэ? Энэ нь шалтгаалаад байна. Ямар харилцаа холбоо бусд хүмүүстэй үүсгэж чадж байгаа вэ? Энэ нь шалтгаалаад байна бидний ад жаргалын мэдрэмж. Яг бол энэ зөв харилцаа холбоонууд бидний сэтгэл ханамж өгөөд байгаа тийм зөв харилцаа холбоонууд юм бол бид өөрсдөө бас ингээд сэтгэл ханамжтай тайван ад жаргалтай байгаад байна. Тийм ээ. Тэр сэтгэл ханамжтай тэр харилцаа холбоонууд буруу байх юм бол хэрүүл маргаантай, стресстэй холбоотой, юу гэдэг нь үл ойлголцолтой холбоотой тийм харилцаа холбоонууд байгаа юм бол ийм харилцаа холбоонууд ямар ч хүнд байгаад байна, тийм ээ. А тэгсэн нөхцөл бид нар сэтгэл ханамжгүй бухимдалтай байгаад байна. Тэ мэ? Тэгэхээр энэ бүхэн харилцаа холбоо. А бид нар энэ сүргийн нэг хэсэг гэж ойлгох хэрэгтэй. Одоо сүрэг маань болчиход байна шүү дээ. Нийгэм болчиход байна, тийм ээ. Нийгэм, улс орны систем болчиход байна шүү дээ. Байна уу? Сонсож байна уу намайг? Намайг сонсож байна уу? Би сонсож байна уу? Байна уу? Байна уу? Байна байна сонсогч дээ нүби Одоо миний микрофон ажиллаад ах шиг байна. Хараатгай тохируулгыг нь хараатгай би. Нэг нэг нэг. За микрофон ажиллаж байна. Сонсогч байгаа юм байна тийм. Төв тасалдаад байна шүү. Байна уу? Байна, байна. Байна, сонсож байна. Намайг сонсож байна уу? Би ярэ таа шүү байна уу? Бен бен. За одоо. За одоо зүгээр. За одоо сонсож байна уу? Би сонсож байна. За. За дүр зургийн салт байсан байх гэдэг. Хий өчлөлээ. За үргэлжлүүлэх үү? За окей, жоохон хоцрогдлоо яваад байгаа юм байна. За окей, окей. За. Тэгэхээр миний өмнө ярьсан юмнууд нь сонсогдсон болов уу та нарт? Өөр хэлбэл нийгэм дотроо бид нар нэгдүгээрт өөрсдөө олох хэрэгтэй байна. Сонсогдсон мэс сонсож байгаа. Окей, сайн байна. Окей. За тэгэхээр эхлээд юуны өмнө нийгэм дотроо бид нар өөрсдөө хэрэгжүүлдэг. А хоёрдугаарт хоссын харилцаанд өөрсдөө хэрэгжүүлдэг гэж би хэллээ дөрөв, тийм ээ. Бид нар үргэлж хүмүүстэй харилцаа холбоо үүсгээд байдаг. А тэр нь тэр харилцаа холбооны чанар их чухал байдаг. Бидний аз жаргалтай гэдэг энэ мэдрэмжэнд, сэтгэл ханамжинд, тийм ээ. Тэгжээч бидэнд бүх юм сайхан байна гэсэн мэдрэмж төрд амьдралд итгэх итгэл байдаг. Энэ бас их чухал, тийм ээ. Хүний бүх юм бүтэмжтэй байгаад байвал амьдралд итгээд байна. Бүх юм сайхан байна гэсэн ирээдүйд ч гэсэн сайхан байна. Одоо сайхан байна.
ирээдүйд ч гэсэн сайхан байх болно гэсэн мэдрэмжтэй байгаад байна. Тийм ээ. Энийг бол тэгэл ерөнхийдөө амгалан таян байдал, аз жаргал, сэтгэл ханамж гэж нэрлэж болно доо. Хүний хувьд бол. А гэхдээ тэрнээс гадна хүн болгон өөрийн гэсэн бусдаас ялгаатай тийм хүсэлтэй байдаг. Хүсэл сонирхол байгаад байна хүн болгонд. Тэр нь вектор, тэр хүнд байгаа өөрийн вектороос шалтгаалаад байдаг. Нийтдээ 8 вектор байдаг. А вектор болгон өөрийн гэсэн онцлогтой байдаг. Амьдралыг жоохон бусдаас ондоогоор хардаг. Тийм онцлогтой. Сонсогч байна уу? Ямар нэгэн хүсэл байгаад байдаг. Бид амьдралаас үргэлж юм хүсч яадаг. Тэгжээж бид амьд яваад байна. Тийм ээ. Энэ хүслүүд биднийг амьд байлгаад байна. Хэрвээ бид нар юм хүсдэггүй байсан бол бид нарт амьдрах шаардлага байхгүй шүү дээ. Тийм ээ. Юуны төлөө амьдрах юм? Тамд байгаа юм шиг амьдрах юм уу? Тийм ээ. А бид нар юмыг хүсээд байна. Тэр хүслийг биелүүлж яаж бид нар таашаал мэдрээд байна. Амьдралаас тэр мэдрэх тэр таашаал аз жаргалыг мэдрээд байна. Таашаал аваад байна. Тийм ээ. Тийм учраас энэ хүслүүд бидний чухал байна. А вектор болгоны нийтдээ 8 вектор байдаг гэж би хэлсэн. Тэр 8 векторын хүслүүд дандаа ялгарч идэх хоорондоо. Өөр хэлбэл вектор болгон өөрийн гэсэн чухал үнэт зүйлтэй. Жишээ нь бол арьсны вектор гэж байна. Өнөөдөр дүнгийн анхны хичээл явагдсан шинэ группийн нийлцтэй хичээл байсан. Миний систем векторын сэтгэл зүйн клуб гэж байдаг. Би шивэд оруулж байна. За ийм систем векторын сэтгэл зүйн клуб энэ дотор нээлттэй нэг хичээл явагдсан. Нийтдээ 10 хичээл явагддаг байхгүй юу? Миний сургалт дээр эхний 8 хичээл дээр энэ 8 векторыг маш тодорхой тайлбарлаад өгдөг. Вектор бүрийг 4 цаг ярьдаг бид нар. 4 цагийн лекц байдаг. Дундаа бол мэдээж завсарлана. А гэхдээ ерөнхийдөө нийтдээ 4 цаг нэлээд тодорхой вектор болгоныг ярьчдаг. Тэ мэ? А тэгээд 9-р хичээл нь сексуальность ба гэр бүл гэсэн хичээл байдаг. Яагаад бол энийг бас өмнөх үтсэн векторын мэдээлэл дээр тулгуурлаж одоо шинээр ойлгох хэрэгтэй байдаг. Хүний сексуальность гэж юу юм бэ? Бэлгийн дур хүсэл. Хүн одоо энэ бэлгийн дур хүслээ либидого сексуальность яаж хэрэгжүүлдэг юм бэ? Яагаад хүмүүс бие биенээ хайрлаж эхэлдэг юм? Яаж бие биендээ татагддаг юм? Бие биенээ яаж олдөг юм? Үүнд бол юу чухал байдаг юм? Тийм ээ. Энийг маш тодорхой ярьдаг. А тэгээд хос болсны дараа бидний дараачийн амьдрал нь яаж амьдрах ёстой вэ? Ингээд улам ингээд энэ хайр гэдэг нь бэгчээд энэ хоёр хүн цогц нэг цогц арга билэг шиг цогц энэ хоёр ондоо хүн нийлээд нэг цогц арга билгийн тэмдэг шиг тийм юм яаж болдг юм бэ? Энэ бол боломжтой. Энийг бол маш сайн зүгээр л ухамсарлаад ойлгох хэрэгтэй. Хүмүүс энэ тал дээр бас маш их алдаа гаргаад байдаг. А үүнд хамгийн том алдаа болоод байгаа зүйл бол нөгөө анх хичээсэн байдал. Бид бие биендээ өгч чадахгүй болчоод байна. Дандаа авах гад энэ бусдаас. Тэр хайр гэдэг юм ийг, тэр хүндэтгэл гэдэг юм ийг, үнэлэмж гэдэг юм ийг чи намайг хайрлахгүй байна гэж би биендээ претенс тавиад байдаг. Үргэлж өөр хэлбэл гомдлох байдлаар, бусдаас айх байдлаар ингэж бусдад уурлах байдлаар та нар намайг хайрласангүй. Тэр хайрыг нэхээд энэ бид нар өөрөө өөртөө. А тэгсэн мөртлөө хайрыг өгж яах ёстой байдаг. Хэрвээ чи хүнийг хайрлаж байгаа бол чи тэр хүнд хайраа өгж яах ёстой байдаг. Тэгжээж хариуд нь тэр хүн чамайг хайрлана. Гэтэл одооны хэрэглээний нийгмийн проблем бол одоо бид хэрэглээний нийгэмд амьдарч штэ. Бүх юм хэрэглээ болчоод байна. Бид бүгдээрээ хэрэглэгч хаанууд болчоод байна шүү дээ. Хэрэглэгч та хаана? Та хэрэглэх хэдлэх хэрэгтэй гээл одоо ингээд олон жилийн турш бидний толгоонд нэг тийм солиотой идей санаа суулгаад өчлөө шүү дээ. Үний хэрэгтэй бол бид нар үнэхээр хайр болгож байгаа юм бол, хайр болохыг хүсэж байгаа юм бол бид нар өөрсдөө тэр хайрыг өгж явах ёстой байдаг юм аа. Хэрвээ бидэнд намайг хүндлэхгүй байх гэсэн тийм мэдрэмж төрөөд байгаа юм бол өөрөөсөө асуух хэрэгтэй. Би өөрөө хэнийг хүндэлж байгаа юм бэ? Тийм ээ. Өгч сурах хэрэгтэй байдаг одооны хүн. Харамсалтай нь тэр өгөх чадвараа жоохон алдчихад байна одооны хүн бол, тийм ээ.
Яг бол өөрийгөө тэр нийгмээс тусгаарлаад байна. Дандаа миний одоо өмнө бол бид гэдэг байсан үед тэр зөвхөн хувийн тэр хүсэл сонирхол гэж байдгүй байсан шүү дээ. Тэр хүн амьтан байх үедээ бол бид тэр сүргийн ашиг сонирхол хамгийн дээр тавигддаг байсан. А тэр сүргийн төлөө тэр ганц нэг гишүүн бол амиа золиослсон ч яах вэ? Тийм ээ. Яг бол сүрэг амьдарч явах хэвээр. Одоо бол би бүгдээрээ бид би болчиход байна шүү дээ. Бид биш би болчиход байна шүү дээ. Тэрч би, тийч бас би. Бүгдээрээ эгоист уу, тийм ээ. Индивидуалист болчиход байна. А тэгэхээр тэрнээсээ болоод бусдад өгж явах ёстой гэсэн тэр мэдрэмжээ алдчихад байна. Бидний индивидуализм улам амиа хичээх байдал нь улам нэмэгдээд бүх юм саатуулж эхэлж байна тэр. Тийм ээ. Хосын харилцаа холбоо үүсгэсэн ч гэр бүл дотоооч гэсэн, орон дотоооч гэсэн аа тэгээд нийгэм дотоо бас дандаа би гэсэн юмнууд ингээд тулаад ирэхээр хоорондоо дайтаад эхэлж байна. Би бинэ ойлгохоо болчоод байна. Энэ бол бидний одооний хамгийн том проблем. А энийг бол яг сургалтын дээрээ маш тодорхой зааж хэлж өгдөг. За 9-р хичээл бол сексуальнес ба гэр бүл гэсэн хичээл байгаа гэж би хэлсэн. 10-р хичээл бол хүүхдийн хүмүүжил гэсэн хичээл байгаа. Бас л ялгаагүй өмнөх үдсэн материал дээр тулгуурлаад маш тодорхой онтоо өнцгөөс тайлбарлаж өгдөг. Тийм ээ. Хүүхдээ бид яаж хүмүүжүүлдэг юм бэ? Яг бол хүмүүс бол маш олон тохиолдолд хүүхдээ зөнд нь ингээд хайчдаг. Багшд нь тушаачдаг. Нэгдүгээр ангид оронгуудаа тэгэл за манай хүүхдийг хүмүүжүүлээдэг. А үнэн хэрэгтээ бол хамгийн түрүүнд эцэг эхнэр энэ хүүхдийг хүн болгох ёстой байдаг. Хэрвээ хүмүүжлэхгүй бол энэ хүүхэд амтнаараа үлдчих гээд байна. Дандаа өөртөө гэсэн амтнаараа бяцхан зулцгаараа үлдчих гээд байна. Одоо тийм 30 40 хүрсэн хүмүүс зөндөө байдаг. Инфантилизм гэж ярьдаг энийг тийм ээ. Инфантилууд. Өөр хэлбэл хүүхдэрээ, сэтгцэн хүүхдэрээ. Надад бүгдээрээ үртэй би авч явах ёстой. Надад бүгдээрээ өгж явах ёстой гэсэн хандлагатай зөндөө том одоо 30 40тэй хүмүүс байгаад шүү дээ. Сайхан би нэг ганц хоёр сар өмнө нэт дээр, фейс дээр тийм нэг Япон үгний жишээ олж уншлаа. Маш тодорхой жишээ байна. Тэр яасан бэ гэвэл эхнэртэй гомдсон. Тэгээд эхнэртэй 20 жил яриагүй. Тэгсэн чи яасан бэ гэвэл хүүхдүүд, эцэст хүүхдүүд нь энэ хоёр хүний хүүхдүүд нь тэднийг нэвтрүүлэгт, гинтийн тийм нэвтрүүлгүүд байдаг шүү дээ. Хүмүүсийг хэвлэрүүлдэг. Тийм нэвтрүүлэгт оруулаад тинчээ хүчээр хидүүг хилүүлж байгаа байхгүй. А яагаад гомдсон бэ гэвэл эхнэртэй намайг сайн халамжлахгүй байна. Мөн эхнэр байна гэсэндэ гомдсон байгаа байхгүй. Энэ бол хүүхдийн хандлага тийм ээ. Хөгжөөгүй хандлага. Хариуцлага хүлээдэг хүний хандлага биш байхгүй. Том хүний хандлага биш. Инфантил. Тэр одоо хідэн настай өвөө юм даа 60 70 та өвөө одоо хүртэл хүүхдэрээ байна. Гомдсон хүүхдэрээ байна гэж хэлж байна. Тийм тэгээд том болсон хүүхдүүд зөндөө байгаад шүү дээ бидний нэг. Анда өөртөө би авч явах хэвээр надад бүгдээрээ үртэй а би өөрөө хинт ч үргүй. Энэ бол хамгийн том проблем. Энэ л бидэнд хамгийн их саад болоод байгаа зүйл. Тэгэхээр энээс яаж салах вэ? Бусд хүмүүсийг яаж ойлгож сурах вэ? Яаж тэдний сэтгцийг харж эхлэх вэ гэдгийг бол бид нэр сургалтын дээрээ би зааж өгдөг хүмүүст. А энэ сургалтын дараа хүмүүс яг ингээд Уст хүмүүсийг хараад шууд таньж эхэлдэг. Аа энэ чи ийм хүн юм биш үү? Оо энэ чи арьсны вектортой нөхөр. Оо энэ арьсны вектор чи ийм сэтгцийн шинжтэй, ийм авиас бэлэгтэй, ийм мундаг хүмүүс шүү дээ. Аа хэрвээ асуудал үүсэх юм бол хэрвээ тэр асуудалтай хүн байгаад бусад руу өөрөө стрессээ гаргаад байх юм бол яагаад энэ асуудал үүссэн юм бэ? Энэ хүний шалтгаанууд нь юу юм бэ гэд таньж мэдэх чадвартай болдог. Аа тэгэхээр энэ хүнийг энэ хүн рүү дайрахын оронд энэ хүнийг шүүмжил шүүхийн оронд бид нар өрөвдөж эхэлдэг. Ивидэ энэ зов чаналж байгаа хүн юм байна да гэд. Тийм ээ. А тэгэхээр энэ байгаа байдалд нь тохируулж энэ хүнтэй зөв энтэй тэрсэлдэ дахи оронд зөв харилцаа холбоо үүсгэж эхэлдэг. Эний тэр хүний стрессийн байдлыг улам даамжруулад авахгүй харин эсрэгээр зөөлрүүлэх. Тийм ээ намж аах. Бидний харилцаа бидний өөр юм гисэн харилцаа дотроосоо өөрчлөгдөд эхэлдэг байхгүй. Бид өөртөө ч өөрчлөгддөг хамгийн түрүүнд. А тэгээд бидний хүмүүстэй үүсгэх харилцаа нь өөрчлөгддөг. Тэгээд төсөөлөд үзтээ хин нэг нь надтай их хөвтэйхэн зөв хандлагатай намайг гомдоохгүй бухимдуулахгүй надад тохируулаад
надад чухал гэдэг юмыг одоо миний сэтгцийг ойлгоод натай харьцаад байвал би тэр хүнтэй муухай харьцаж чадахгүй дээ, тийм ээ. Би аль болохоор тэр хүнтэй бас ялгаагүй, тэр хүн надад үнцэнтэй болж эхэлж байна гэсэн үг байхгүй. Яагаад бол тэр хүн намайг ойлгоод байгаа учраас тийм хүнд би муугар хандж чадахгүй болчиход байна, тийм ээ. Тэгэхээр өөр хэлбэл би өөрсдөө хүмүүстэй ийм зөв харилцаа холбоо үүсгэх чадвартай болж байна гэсэн үг. Өөрсдөө өөрөөсөө стресс бухимдал тараах биш, энэ эрэг зөв энергийг бусдад түгээхч тийм хүн болж хувирж байна гэсэн үг шүү. Ерөнхийдөө бол маш ерөнхий байдлаар л энэ шүү. А тэгэхээр мэдээж вектор болгон өөр юм гэсэн онцлогтой, өөр юм гэсэн үнэт зүйлтэй, тийм ээ. Арьсны хүн жишээл бол амжилт гэдэг юмыг хамгийн түрүүнд эрхмэлдэг хүмүүс, анаали хүмүүс гэр бүл үр хүүхэд хамгийн чухал байдаг, нэр хүнд хүндэтгэл хамгийн чухал байдаг, тийм ээ. Гэх мэтлийн. Тэгэхээр энэ хоёр нэг гэр бүл дотор нэг арьсны хүн анаали хүнтэй нийлээд нэг гэр бүл болж байгаа юм бол энэс болоод наад захын үл ойлголцлууд үүсэж эхэлж байна. Яагаад бол энэ хоёр ондоо хүсэлт сонирхолтой хүмүүс нийлчээд байна. Тийм ээ. Тэгэхээр яаж энэ хоёр хүн бие биенээ ойлгож сурах вэ? Ийм хоёр эсрэг тесрэг сонирхолтой хүн ч гэсэн хамтдаа сайхан гэр бүл болж чадна. Хамгийн гол нь тэхийн тулд би зүгээр нөгөө хүнийг ойлгочих хэрэгтэй гэсэн үг байхгүй. Зөвхөн миний бодол хамгийн зөв, чи буруу сэтгээд ин, чи буруу хүн байна гэж бусдыг ингээд зэмлээд авах биш. Аа, чи бас ийм, чиний бодол чи ийм юм байна. А би тэрийг хөндлөж гээ. Би тэрийг чи ойлгож гээ. Чамайг юу хөдөлгөөд байгаа юм дотроос? Чи ямар хүсэлтэй, мөрөөдөлтэй яваад идэгий, тийм ээ? Тэрийг би ойлгож гээ. Тэрийг бас би дэмжиж гээ. Энд чинь бас зөв юм гээд би ойлгоод ингээд тэр хүнтэй тэгж зөв байдлаар харьцаад эхлэх юм бол тэр хүн ч гэсэн хариуд нь надаас надтай зөв харьцаж эхэлдэг юм аа. Ерөнхийдөө ердөө л тийм. Хүмүүс хоорондоо яаж зөв харилцаа холбоо үүсгэж яаж ойлголцох вэ гэдгийг зааж өгдөг, тийм ээ? Бусдын сэтгцийн онцлогийг хараад ойлгоод зүг дүгнээд ийм бага систем векторын сэтгэл зүй товчхондоо ийм асуухан байвал асууж болно та нар. Тийм манайхан тийм нарийн ойлголтуудыг мэдээж бүрэн бүтэн сургалтын дээр би тайлбарлаж өгнө. Яг бол бидний сургалт нийтдээ 40 цаг, тийм ээ, бүтэн курс сургалт. А энийг бол нэг цагийн дотор хагас цагийн тайлбарлана гэж байхгүй л тийм мэдээч. А ойр зуур юмнуудыг хилээд өгөх юм. Багшаа, одоо энэ нөгөө хүмүүсийн векторын төрлүүд байгаа шүү дээ, тийм ээ. Одоо жишээл арьсны вектортай, анаалны вектортай гэдэг. Одоо энэ хослсон юм вектортай төрөлтэй юм байдаг болоо? Хослсон нэг хүнд бол хэд хэдэн вектор байж болно. 8 улаач байж болно нэг хүнд. Тэ мэ? А ер нь бол одооны хүнд 3-5 вектор байхвал илбэг. Тэгэхээр өөрөөр хэлвэл заримдаа нэг хүн дотор, нэг хүний дотор эсрэг тесрэг векторууч байж иж болно. Тэ мэ? Аль санаа аль хоёр жишээлбэл нэг хүн дотор байж болно. Эсвэл ам сонсгол хоёр ч юм уу, эсрэг тесрэг тийм хүсэлтэй, сонирхолтой ондоо векторууд. А уритрал сонсголтой вектор байх юм бол хамгийн аюултай гэж үздэг бүр. Яагаад бол энэ хүн амиа хорлож магадгүй. Гинтийн байдлаар шууд амиа хорж магадгүй хүмүүс байдаг байхгүй. Сургалтын дээр бид нар бие бол сургалтаа 14 нэмэх гэсэн байдлаар явуулдаг. Өөрөөр хэлбэл 14 наснаас дээш хүүхдүүд, залуучууд, өсвөр насны хүүхдүүд сууж болно сургалтанд. А хамгийн гол нь сургалтын дээр бид зөвхөн ингээд эрэг жишээгээр биш, бас маш хүнд хүн жишээнүүдийг хүн хизээдээ яагаад садист болдгийг, маньяк болдгийг, тийм ээ, ямар нөхцөл байдал энэ хүнийг ийм хүнд гэмт хэрэг үлдэхэд хүргэдгийм бэ, хүн хизээдээ амьдрах хүсэлгүй болдгийг, хизээдээ сэтгэл гутралд ороод бусдыг алах хүсэлтэй болдгийг, эсвэл өөрийгөө алах хүсэлтэй болдгийг юм би амьдрах бүр хүсэлгүй болоо. Тийм зөрчилдөөнүүд нэг хүн дотор байж болно. Эсвэл бус хүмүүсийг тэр чигтээ үзе ядаад эхэлдэг энэ амьдралыг. Тийм ээ? Тийм тохиолдолд ч бас зөндөө байдаг. Тэгэхээр иймэрхүү хүнд юмнуудыг ч гэсэн бас ярьж тайлбарлахгүй бол болдгүй маа. Яагаад бол бид энэ хүний сэтгэц гэдэг юмыг 100% бүх талаас нь, бүх өнцгөөс нь маш тодорхой ингэж гэрэлдүүлээд харуулад тайлбарлаад өгдөг. Ямар ч нууц юм үлдэхгүй үнэндээ бол. Гурваас таван вектор байж болно нэг хүнд.
Зорх аж 8 удаа ч байж болно. Одоо жишээ нь сургалтаар би одоо өөрийнхөө векторыг тодорхойлуулна тий багшаараа. Яг ер нь процесс нь яаж явагддаг вэ? Ийм байдгийн. Багш бол буюу би ярина, лекц уншина. А лекц явцад оюутнууд шавнар өөрсдөгөө таньж мэдэж эхэлдэг. Тийм ээ. Лекц болгоно нэг нэг векторыг ярина шүү дээ. Жишээл эхний лекц өнөөдөр арьсны векторыг ярьсан. Бичлэг нь одоо тэр групп дотор байгаа. Хүснэн нь сонирхоод үзэж болно арьсны лекцийг. Ерөнхий байдлаар систем векторыг тайлбарлсан, арьсны векторыг систем векторын сэтгэл зүйг тайлбарлсан, а бас арьсны векторыг илүү тодорхой одоо ингэж тайлбарлаад ойлгуулчлаа. Ямар ямар асуудлууд байдаг юм бэ? Давуу талууд нь, сул талууд нь юу юм бэ? Ямар онцлог шинжтэй хүмүүс юм бэ? А тэгээд юу гэж асуулаа? Асуултыг мартчихсан байна шүү дээ. Яг хоо нөгөө та өөрөөсөө ямар байдлаар хичээл явуулж байгаа гэж асуусан. Тийм тийм тийм. Уучлаарай. Заримдаа ярихаар тэгэл жоохон хазаангуутай өмнөх ярьжсэн юм мартчих гадаг тал байдаг шүү. За тэгэхээр жирийн сэтгэл зүйчдэр очихтаа хүн яадаг вүлээ? Өөрөө ярьдаг. Сэтгэл зүйчдэд проблема яриад байдаг. Тийм ээ би ингэсэн тэгсэн гээл а тэгтээ бол ихэвчлэн бусд хүмүүсийг муулж ярьдаг. Ягаад бол энэ муу бусд хүмүүс энэ буруу нийгэм намайг шархлуулаад байна. Яаж би энэ шархад одоо ингэж нөлөөнд буруу нөлөөд автахгүй байж чадах вэ? Яаж өөрийгөө хамгаалж чадах вэ? Ийм л юм их хүсэж очдог. Тийм ээ. А тэгэл сэтгэл зүйч бол систем векторны сэтгэл зүйч биш бол та ийм хамгаалт юм хийх ёстой, та ийм юм уншиж явах ёстой юу гэдгийг аффирмац уншиж, та өөрийгөө зоригжуулж та өөрийгөө ингээд ойлгох гэж хичээ, тэр хүнийг ойлгох гэж хичээ, уучлах гэж хичээ гих мэтлээ. Үнэндээ бол ингээд олегтой болдггүй. Нэг хүнтэй бол дунджаар сэтгэл зүйчл 3 жил орчим ноцолтдөг гэж ойлгоч. Тийм ээ 7 хоног бүр тэр сэтгэл зүйчдээр очоод проблема яриад тэд нар дахиж ярилцаж ухаал яасан бол яагаад гэдэг юм бэ? Яагаад бол хүн өөрийгөө мэддэггүй. Бидний 70 ухамсарт юу байгааг ойлгохгүй байгаа учраас зөвхөн оюун ухаанаараа өөрийгөө дүгнэх гэж оролдоод байна. Наа н харагдаад байгаа юмыг дүгнэх гэж оролдоод байна. Бидний сэтгэц хоёр хэсгээс бүрдээд байна. Бидний ухамсар тийм ээ. Бидний сэтгэц ухамсарлах хэсэг байгаад байна. Тэр бол мөсөн уулын орой нь. Мөсөн уулын орой нь далайд хөвж байгаа мөсөн бол байгаад байна шүү дээ. Айсберг тийм ээ. Тэрний орой нь дүнгиж нэг сайндаа 10-аас 15% л цухаж байна. Дээрээ. А бус хэсэг нь 85-аас 90% нь усан доор байгаа. Тэр нь бидэнд харагдахгүй байгаа. А тэр нь бидний үл ухамсарлах уу? Буюу 70 ухамсар гэж нэрлэдэг юм тийм ээ. А бүх хариултууд нь бидний 70 ухамсар дотор нуугдж идэг юм аа. Яагаад бол тэр 70 ухамсарын хэсэг бол бидний тэр амтны хэсэг. Эртний бидний тэр сармагчнаас үлдсэн бидний толгоон дотор бидний сэтгэц дотор үлдсэн хэсэг байгаад байна. Амтны реакцуудыг өгөөд амьдраад байна. Амт шиг хариу реакцуудыг гаргаад байна. Бүх шийдвэрүүдийг бидний өмнөөс гаргаад байна. А бид нар одооны ухамсартай хүн бол өөрийгөө ухамсартай ухаантай гэж бодоод байна шүү дээ. Бүх юмыг логикоор бодож байгаа шийддэг юм шиг бодоод байна. Үнэн хэрэгтээ бол тийм биш юм. Бидний далдаас энэ бидний амьтны хүслүүд удирдаад байна. Энэ 50,000 жилийн турш бий болсон энэ амьтны хүслүүд маань тийм амархан алга болчихгүй шүү дээ. Байж л байна. Бид хүн болж амжаагүй байна гэсэн үг. Үнэн хэрэгтээ бол бид яг амьтнаас хүн хүртэл шилжих тэр шатандаа яваад байна. Тэ мэ? Тийм учраас одоо ингээ хүн хоёр хэсгээс бүрдээд байна. Амтны хэсэг байна. Аа тэгээд хүний хэсэг байна. Тэр амтны хэсэг нь тэр бух чөтгөр нь, тийм ээ? Тэр хүний хэсэг нь тэр сүнслэг хэсэг нь, бурханлаг хэсэг нь. Ийм хоёр хэсгээс бүрдээд байна. Аль аль нь нөлөөлөд байна. Одоохондоо бидний амтны хэсэг нь хүчтэй байгаад байна. Бидний эгоизм өөртөө гэсэн тэр хэсэг нь их чухал байгаад байна. Их хүчтэй байна. Олон мянган жилийн турш нь чухал үр гүйцэтгэж ирсэн. Бидний амьд байлгаад одоо хүртэл ийм байдал хүртэл хөгжүүлж ирсэн хэсэг нь шүү дээ тэр чинь. Хүний хэсэг нь ааж мааж маар сайхнаас жоохон жоохноор хөгжижил байна. Хүний хэсэг гэдэг чинь юу юм бэ? Бусдыг өрөвдөх чадвар, бусдыг хайрлах чадвар, бусдад тус хүргэх, туслах чадвар. Эмпатитай байх, бусдын тэр зовлон шаналлыг өөрийнхөө мэдрэх, тийм ээ? Энэ чинь нөгөө бурханлаг
ястаа жинхэн бидний хүн болгоод байгаа тэр хэсэг нь тэр шүү дээ. Амтныг тэр хэсэг нь бол бидний нүднээс далд байна. Тэрийг бид сайн ойлгож чадахгүй байна. Бид нар өөрсдөө мундаг хүмүүс гэж бодоод байна. Үнэн хэрэгтээ бол тэр амтны хэсэг зөвхөн өөртөө би өөрийнхөө хүслээ биелүүлмээр байна. Тэр нь надад чухал байна. А бусдын тэр нийгмийн хэсэг мэс тэр над ямар батлын байна байдгийг. Надад өөрийнхөө хүслээ би биелүүлээд таашаал амар байна гэсэн тэр нь бол хүчтэй. Тэгээд биднийг далдаас удирдаад байна. Тийм учраас яг бидний энэ сургалтын дээр бид нэр тэр 90% далд байгаа тэр 90% нээж эхэлдэг. Бидний амьдны хүслүүд биднийг яаж удирдаад байгаа юм бэ? Бидний сэтгэц, бидний векторуудын сэтгэц яаж бүрдэж ирсэн? Одоо хүртэл яаж нөлөөлөд байгаа? А тэрийг нээлттэй одоо ингээд байдлаар гэрэлтэй газарлаа ингэж гаргаж ирснээр бид тэрийг ухаарж эхэлдэг. Тэрнээсээ хамааралтай биш болж эхэлдэг. Тэр нь бидний удирдах биш, бид нар тэрийг удирдах боломжтой болж байна. А хүн бол мэдрэхгүй байгаа, ухаарахгүй байгаа юмыг удирдах засаж чадахгүй шүү дээ, тийм ээ. Зөвхөн ухамсарлаж ээж тэрийг засах боломжтой болдгийг юм аа. Тэгжээж л энэ бүх проблемуудаас хувийн, хувьсгалын, нийгмийн бүх проблемуудаас хүн салнаа. Амьдралыг харах үнцг нь өөрчлөгдөнө. А тэрнээс одоо бол гадуур ингээд сэтгэл зүйн янз янзын сэтгүүлүүд дээр, эмэгтэйчүүдийн янз янз сэтгүүлүүд дээр сэтгэл зүйн зөвлөмжүүд тавьдаг байхгүй. Та инг, та тэг, эрчүүдийг яаж өөртөө татдаг байхав, яаж ёстой солиотой юмнууд бичээд байдаг шүү дээ. Гадуур нэг одоо ингээд нэг гэр бүлийн зөвлөх гээд нэг эмэгтэй байна. Заримдаа нэвтрүүлэг торолдоод ямар солиотой тэнийг юм ярьдаг юм бай бурхан минь. Одоо нэрийг нь хилээд ямаргүй байна. Ёстой та нар яхав гадарлж байгаа. Тэ мэ? Ёстой нэр иймэрхүү зөвлөмжийг зөвлөмж өгтөө хүмүүс энэ төр сэтгэл зүйч гэдэг юм чинь бас л хүн шүү дээ. Өөрөө бас хувийн фрустрацтай, бухимдалтай байдаг маш олон тохиолдолд. А бас ялгаагүй хүссэн хүсээгүй тэр нь тэр ажилд нь бас нөлөөлж идэг. А хүнээс зөвлөгөө авдаг. Бусд найз нөхдөөс жишээлбэл хүмүүс зөвлөгөө аваад эхэлдэг. А тэр найз нөхд нь ястай жинхэнэ утгаараа өөрөөхөө хувийн туршлагаараа ямар ч тохиромжгүй зөвлөгөө өгөөд эхэлдэг. Тийм гоо тгүүл ингэж штэ, тэгж штэ. Шууд чавчаал хүний амьдралыг маш амархан шидчихэд штэ. Ноо биний нөхөр одоо араар тавиад ах шиг байна. Одоо тэр гадуур харилцаа холбоо үүсгэчих шиг боллоо. Би одоо яахаа мэдэхгүй байна. Гэл ингээл санаа зовсон эмэгтэй найз охтуудаас асуучаад тэд нар л тэгэл шууд тэр найз эмэгтэйгийнхаа найзынхаа талдаа орно мэдээж. Оо ямар балаа тэр чи яг тэгж байгаа. Чи одоо ингэдэг шалга ингэдэг. Тийм ээ. Өөргөө ийм гэдгээ харуул чи. Тэгээ шал тэнэг юм. Яста чиний чигчи хуруунд ч үрэхгүй шүү дээ тэр чи ингээл шал тэнэг юм зөвлөөд эхэлдэг юм аа. Тэднийг эвлэрүүлэхийн оронд бие ойлгохыг ойлгохын оронд улам ингээд салгах юм хийчих гээд байхгүй заримдаа хүмүүс. Ирчүүч гэсэн ялгаагүй манай ихнэр жоохон сүүлийн үед ихнэртэй ерөөсөө хил хамаа олцохгүй байгаа дээ. Үргэлжийн проблемтай, үргэлжийн хэрүүлтэй яаж чадгаа юм, юу хэрэгтэй байгаа юм, бүүмүүд ерөөсөө би мөнгө авчирч जैन, хангаж जैन, тижээж जैन одоо яах. Аа энэ хүүхдүүд бүгдээрээ л тийм штэ гэл нөгөө одоо пи угаал нөгөөх нь бас тэгэл ярина штэ бас. Бас л тэнийг тэнийг зөвлөж өгөн штэ. Аа энэ хүүхдүүд ерөөсөө хинт шичиг идэж болохгүй штэ. Миний наа чангаар айгуул цаана нэг юмтай олцсон ч гэж магадгүй шүү. Тийм байдаг штэ. Ихэнхдээ хүмүүс өөрийнхөө гашуун туршлагаа бусадтай хуваалцаж эхэлдэг. Тэ мэ? Миний амьдрал бүтэлгүй болсон юм. Тэгэхээр миний наад яг чамд бас юм болж байгаа. Чи яг сэрэмжтэй, сонс сэрэмжтэй байгаа. Айлгаа хийчдэг хүмүүсийг. Тэ мэ? Тэгэхээр энэ бол ерөөсөө ийм тал дээр хүмүүсийг сонсоод иж болохгүй шүү. Байдлыг улам муудагдаг. Манай да Facebook дээр нэг сэтгэл зүй чимэгтэй байдгийг нэрийг хилээд яах вэ? Тэгэл нээлттэй хүмүүс ингээд захиа өөрөөхө проблемуудаа бичээ тэрийг нийтлээд байдаг юм байна. Тэрийг нийтлчээд байдаг. Тэгэл хүмүүс доор нь комментуудаа бичдэг байхгүй. Шал балаа. Хүмүүс юу зүйл чадах юм бэ? Юу ч зүйл чадахгүй шүү дээ. Юу ч мэдэхгүй байгаа юм уу чи? Өөрөөхөө бухимдлаараа л бичнэ шүү дээ. Хогчинч гэх шиг зарим нь тийм ээ. Оо тэр чи ингэж байгаа. Ер нь ихчүүд бүгдээрээ тийм. Битгий тоо чи одоо өөр ингэж ирхэмсэг бай. Чи өөр өшөө авч гэх шиг одоо тийм ээ. Тийм сонин юм бичээд байдаг байхгүй. Улам хүний толгой эргүүлээд байдлыг улам хүндрүүлээ хийчдэг. Дүнгиж тэр нэрийн уусан цагтл гэдэг тэр группа нээж ахтаа би чатаар бичижсэн байхгүй. Хэрэгтэй юу ийм юм баа. Бичих
Ягад бол хүмүүс доор зөвлөгөө өгч ийн гэж шал хачин хачин юм өөрийнхөө фрустрац, өөрийнхөө хувийн бухимдал айцаараа уур бухимдалаараа юм юм бичээ хайн шүү дээ. Улам хүний байдлыг муутгаад байх үедээ одоо хүртэл яг тэр байж байгаа. Тэгэл хүмүүс юмудаа бичиж ийн зүйлээр орхооч байсан. Заримдаа бүр хамгийн гол нь тэр бүхний доор нэг их комментар тайлбар бичээд авах утгагүй байгаад байна л да. Ойлгохгүй шүү дээ. Нэг комментийн дундаас алин зүвийн алин буруу юм хүн бол ялгаж салгаж мэддэггүй байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр эхлээд толгоогоо манайх шиг сургалтанд суугаад толгоогоо жоохон цэвэрлэж хэрэгтэй байдгийн буруу хандлагаас, буруу ойлголтуудаас бидний саад болоод байгаа юмнаас хамгийн түрүүнд өөрийгөө ойлгоод би өөрөө ямар хүн юм бэ? Миний дотор ямар тэр эртний амьтан нуугдаад байгаа юм бэ? Тэр сармагч. Тэрийг ойлгоод хараад тэгжээч бус хүмүүсийг бас зөв дүгнэх чадвартай болдог. Үнэн хотлыг зөв бурууг ялгах чадвартай болж эхэлдэг. Гол проблем нь бид нар бүгдээрээ тийм хуурамч төсөөлөл бий болгочдөг. Бидний сэтгэц бол бидний амьдрал бидний сэтгцийн тусгал гэж ойлгох хэрэгтэй, тийм ээ. Миний амьдрал проблем байгаа бол миний сэтгэц бас проблемтай байна. Бухимдалтай, ууртай, айдастай юу байдгийг, тийм ээ. Энэ бүх проблемууд байгаа дээ. Тийм учраас тэрийг би амьдралдаа одоо ингээд тусгал болгоод толны тусгал шиг миний амьдралд яг ингээд мэдрэгдэн гарч ирээд энэ төр байдал нь. Хүн болгон өөрөө өөртөө тийм тусгай хуурамч төсөөллийг бий болгочиход байна. Амьдралын тухай ийм байх хэвээр амьдрал. Яг өөрөө бодож байгаагаараа. А тэр бидний үзэл бодол яаж бүрдэж байгаа юм бэ? Итгэл үнэмшил үзэл бодол. Нэгдүгээр бидний өөрсдийн ухамсарлаж чадахгүй тэр хүслүүд байгаа дээ. Далт хүслүүд, тийм ээ. Энэ вектор гэдэг чинь бидний ухамсарлаж чадахгүй байгаа талт хүслүүд шүү дээ. Нэгдүгээр ч тэр байна. Трийгэ биелүүлэхийн тулд бид нар өөрсдөө ирэхгүй замаа сонгоод сонгоод ингээд амьдралаа зохицуулаад яваад байдаг. Нэг талаасаа. А нөгөө талаасаа нийгмийн нөлөө байгаад байна. Бидний энэ байга сэтгэц дээр тэр хөгжсөн байж болно, бидний вектор хөгжөөгүй байж болно, бидний амьдрах орчин ямар байна, тийм ээ? Одоо тэр сургууль, багш нар бидэнд ямар нөлөө үзүүлсэн, хамгийн түрүүнд бидний эцэг их бидэнд ямар нөлөө үзүүлээд байна. Энэ бүхэн чинь биднийг бүрдүүлчээд байна шүү дээ. Хүн би хүн гэдэг юм чинь бүрдүүлчээд байна. Бодгалыг тийм ээ. Мөнх төр гэдэг хүнийг би болгочиход байна. А тэрийг бол би хариуцж чадахгүй байгаад байна. Яад бол би үүнд бол нөлөөлөх боломж их хомс байгаад байна. Ухамсарлааг үед. Ухамсарсан үедээ би юмнуудаа засч чадна. Ухамсарлааг үед энэ бүхмийг намайг далдаас удирдах байна гэсэн үг. Утсан хүүхэлдэй шиг. Одоо хүүхэлдэй ингээл байгаад байна шүү дээ. Утсан хүүхэлдэй. Тэ мэ? Тэгэл тэр утсан дээш яваад харанхуй далах болж юм. Тэр удирдах байгаа тэр хүн буюу бидний далд ухамсар бидэнд харагдахгүй байгаад байна. Тийм учраас бид нар ингээд өөртөө хөдлөөд өөртөө яриад үйлдэл хийгээд байгаа юм шиг амьдраад байна. Үнэн хэрэгтээ бол бид нар цаанаа тэр ухамсарлаж чадахгүй байгаа далд хүслүүдэрээ удирдуулад байна. Энийг ойлгох хэрэгтэй байдаг юм аа хүм. Систем вектор сэтгэл зүй энэ бол ер нь бол сэтгэл зүй хамгийн сүүлийн үеийн школ бүх хамгийн давуу давуу бүх хамгийн сүүлийн мэдлэгийг нэгтгэж чадсан тийм школ. Хүний далд ухамсарыг жинхэнэ утгаараа ил гаргаж ирсэн. Зигмунд Фройдын психоанализаас гарахтай. Психоанализ гэж эртний Зигмунд Фройдын нэрийг сонсоогүй хүн байхгүй байх. Мэдээж тийм ээ. Алдартай Австрийн сэтгэл зүйч, психоанализ үндэслэгч. Яг нь янз янзаар ярьдаг Фройд гэж ярьдаг, Зигмунд Фрейд гэж ярьдаг. Яг нь Фройд гэдэг нь илүү зөв. А тэгээд анх удаа Зигмунд Фройд психоанализар хүний далд ухамсарыг ойлгох гэж хичээж исэн юм а. Бусд сэтгэл зүйн школууд бол дандаа тэр дээр байгаа тэр 10-15% дээр ажиллаад байдаг байхгүй. Ухамсарлах гэж яг амьдралаа ухамсарлаж гин гэд далд ухамсарлаа ухамсарч чадахгүй байна. Тэр ухамсарлж ойлгож болох харагдж байгаа тэр дээд хэсэг дээрээ л ажиллаад байдаг. А тэгэхээр бас учир дутгалтай байгаад байдаг байхгүй яг чинхүү таараа хүнийг ойлгож чадахгүй. Тийм учраас нэг хүн туслах гэж ингээд сэтгэл зүйч бараг 3 жил ноцолтчаад байна тэр хүнтэй. А бидний хичээл яаж авах гэж ингэвэл багш өөрөө лекц ингээд уншаад яриад байдаг. Хүний сэтгцийг хүмүүст тайлбарлаад байдаг. Тэнгүүдээ яг хичээлийн дундуур ингээд бичээд суужсэн хүмүүс гинт гээл дүд нь онгоогоо тий уулаг алдаад эхэлдэг байхгүй. Гинтхэн өөрийгөө ойлгоод эхэлж байгаа энэ хүн. Өөрийгөө хандлагуудтэй гинтхэн ойлгоод ийм уучраас ингэж хийсэн байж тэр чинь.
Ийм учраас манай аавч хоёр үргэлж ингэж хэргүүлтэй би бинэ ойлгохгүйс. Аа ойлголоо ойлголоо гэх гинтх ингэж энэ бол биднийг чөлөөлөд байдаг байхгүй юм мэдрэмжүүд, ийм ухаарлууд биднийг чөлөөлж эхэлдэг. Энэ бидний мөрөн дээрээс энэ ачааг аваад хайчдаг байхгүй. Тэгвэл энэ ачааг бид нар улам нэмэгдүүлээл үүрээл улам ингэж нэмэгцээр нэмэгцээр насаа хях тусам улам нэмэгдээд байж тээ энэ хүнд ачаач. Бидний фрустрац, гомдол, бухимдал бүхэн насаараа тэр гомдолтой үйл явдлыг санаал яваад байж тээ хүмүүс. Уучлах чадахгүй тэр хүнээ. Тэгэл сэтгүүл дээрээс уншчдаг та уучлах хэвээр тэгэл хүчээр уучлах гэж оролдоод байд. Би уучлаж гээ, би уучлаж гээ, би уучлаж гээ. Ингээл аффирмац уншиж байгаа юм шиг те. Тэр муу хүн гэхдээ би тэрийг уучлаж гээ. Тэр муу хүн биш ээ. Тэр өөрөө зовж чаналсан хүн байсан. Тийм учраас өөрөө зовж чаналж байгаа учраас доторх байгаа тэр зовлон бухимдлаа бус руу гаргаад ирсэн. Тийм ээ. Өөр арга байхгүйсэн. Бидэнд сонголт байдаггүй байхгүй. Бид нар ингээд зовж чаналж байгаа бол бид нар дотроо тэрийг хадгалаад чаддаггүй. Заавал гаргадаг, бус хүмүүс рүү гаргадаг. Хамгийн дөрөвд хажууд байгаа хүмүүс рүү гаргаад байдаг. Тэднийг гинтээгээд эхэлдэг. Тэ мэ? Өөрөөсдөө ч зовж ийн хажууд хүмүүсээ ч зовоогоод эхэлдэг. А энийг ойлгож ухамсарласнаар энээс бид нар чөлөөлөгдөх боломжтой болдог. Энэ хүн дашааг хайчдаг. Мөрөн дээрээсээ хайчих боломжтой байна. Тэгжээч чөлөөлөгдөн. Тэгжээч амьдралыг байгаагаар нь боддоор нь харах чадвартай болдго юм шүү. Асуухан байвал асууж болно шүү. Гайхамшигтай. Үнэхээр гайхамшигтай. Бид нар өдий хүртэл бас өчнөл болон ингээл нөгөө сурч мэдээл өөр өөрийнхөө чиглэлээр ингээл явдаг. Яг үнэндээ ингээл өөрийнхөө өөрт үсээд байгаа юм бохимдл стрессээ бусдаас хайдаг те. Өөрийнхөө тэр ухамсарлаагүй байгаа далд байгаа ухамсарлаагүй байгаа тэр үйлдэлүүдэрээ бусдад нөлөөлдөг те. Гайхамшигтай надад бол маш гоё санагдаж байна. Би өөрөө таны сургалтанд одоо сууна. Яагаад тэгэхээр хүн одоо нэг л амьдрын нэг л удаа амьдрын тэгээд энэ хугацаанд ойр дотныхоо те хайртай бусад хүмүүстээ бас тэднийг ойлгох тэднэртэй туслах ийм үүрэгтэй бид нэр төрдөг. Тэгэхээр бидэрт мэдлэг, ур чадвар, үйд хүрэн бүгд байна. Гэхдээ бид нар бусдыг ойлгох, бусдад нөлөөлөх, бусдыг одоо энэ асуудалтай байгаагийн таньж мэдэх энэ ур чадвар мэдлэгийг эзэмш чадахгүй, ойлгож чадахгүй, суралцахгүй бол амьдрал тэр чигээрээ утгагүй юм шиг надад санагдаад явчлаа. Тэгээ маш гоё гайхамшигтай байна. За тэгээ манайхаа асуух асуултууд байвал асууж болно. Ер нь багш бүтээри яриа өндөрлөх тийшээгээ хандж байгаа. Манай багш маань бас маш гоё гоё маш гоё ярилцлага өглөө танарт. Тэгээд хүмүүс ингэж асуусан байна. Ямар гоопис мэдээлэл авах үлээ багшаа гэд. За шатав ер нь ё а ярилцлагын дараа би та бүхэнд багшийн холбогдох хувь профайл болон группийн линкийг байршуулчихна. Тэгэхээр та бүхэн холбогдоод багштай холбогдоод групп руу нисэх хүсэлтэй яваад мэдээлэл авчиж болно. Багш одоо болох суралц чи хэзээ хэлээ? Өнөөдөр эхэлчлээ. Өнөөдөр одоо 22-нд эхлээд одоо 17 хоногийн турш явагдана. Нэг сар дуусгах гэсэн үг. 7 хоногт нэг хичээл ордог. А одоохондоо хөсвөл амжиж орж болно. Яагаад бол одоохондоо нээлттэй ихний хичээл нээлттэй байсан. Дараагийн хичээл, хоёрдугаар хичээл нь хаалттай группт явагдаж эхэлнэ. Бүх мэдээллүүд одоо миний систем векторын сэтгэл зүйн клуб гэдэг групп дотор байгаа бүх мэдээлэл нь бүртгэлнч тэнд байгаа. А тэгээд тэр хөсвөл эхлээд тэр нээлттэй хичээлийг үзэж сонирхоод а тэгээд дараагийн тэр хаалттай групп руу орох хүсэлтэд явуулж болно. Тэгвэл би хүлээгээд авчихын. Тэгээд бүх мэдээлүүд нь ямар нөхцөл байдалтайгаар яаж зургаж байгаа тэнд мэдээлүүд нь байгаа. Хизэнээс ямар хугацаанд хэдэн ямар цагаар явагдгийг бүх мэдээлүүд нь байгаа шүү. Тавтай морил хүссэн хүн сурч болно. Энэ ямар ч хүнд хэрэгтэй. Эмч нарыг суудаг, багш нарыг суудаг. Тийм ээ. Одоо цагдаагийн ажилтнууд суугаасай гэж би хүсэж байна. Яагаад бол ямар ч хүнийг таньж мэдэх чадвар гэдэг чи бас тэдний ажилч гэсэн хамааралтай. Энэ гэмт хэргийг хийж чадхаар хүн байна уугүй юу? Тийм ээ. Яг бол бидний гэмт хийж байгаа гэмт хэрэг хүртэл бидний векторас шалтгаалдаг байхгүй. Жишээлбэл хүчингийн хэрэгт буруутгаж байгаа нэг хүнийг авчраад, найз охин нь авчраад энэ намайг хүчинцэн гэж заагаад байвал шууд хараад аа энэ бол арьс харааны вектор цаг хизээч тийм хүчнөх хүсэл, ирмэлзэл тийм хандлага байдгүй маа энэ хүмүүст. Тийм ээ. А анальны вектортэй бол ястаа жинхэнэ шалгах хэрэгтэй энэ хүнийг. Энэ бол ястай байж магадгүй зүйл гэд. Хэрвээ аж харааны залууг ингээд аваад ирсэн бол ойноо зүгээр гүтгсэн байна гэдгийг ойлгох хэрэгтэй байдаг байхгүй.
жил маш тодорхой байдаг байхгүй. Ямар хүн ямар гэмт хэрэг хийдэг юм бэ? Үйлдэх юм бэ? Ямар хүн ямар өвчнөөр өвчлөдг юм бэ? Векторын өвчнүүд хүртэл ондоо. Тийм ээ. Зарим нь зүрх судасны өвчтэй байдаг, гэж ходоодны өвчтэй болчдаг. Зарим нь бэлгийн систем юу гэдгийг шийснээ сонгийн өвчлөлтүүд байгаад байдаг. Зарим нь нур өвдөд эхэлдэг, зарим нь толгоо өвдөд эхэлдэг гэх мэтлэн. Зарим нь шизофрентаа болдог, өөрөөр хэлбэл сэтгцийн өвчтэй болдог, аутизмтай шизофрентаа. Хүн болгон шизофрен өвчлөхгүй маш тодорхой хүмүүс аутизмтай шизофрентаа байна. Хүн болгон арьсны өвчтэй болчихгүй маш тодорхой хүмүүс ингээд үргэлжийн арилж өгдөггүй батга матаг эсвэл захтнаа тийм ээ. Тийм юмтай байгаад байдаг. А хэрвээ тэр стресс нь арилаад хүн өөрөө ойлгоод тэр стрессээс асалчвал арьс нь бас өөрөө цэвэрчдэг жишээлбэл тийм ээ. А шизофрениар өвчлөх гэжээс одоо хий юм хараад хий юм сонсоод эхэлжсэн хүмүүс энэ сургалтанд суусны дараа тийм хий юм сонсгоо харахаа болчдаг. Бас ингээд депрессээс сэтгэл гутралаас гарчдаг хүмүүс. Амьдрал эргээд утгатай сайхан санагдаад эхэлдэг. Амиа хорлох хүсэл байхгүй болж эхэлдэг. Эсвэл хүнийг алах хүсэл бас байдаг. Их аюултай. Хүнийг алах хүсэлтэй байдаг. Тийм хүмүүс надад хэд хөдөөдөө амиа хорлох орлог хийжсэн хүмүүс таарж исэн. Тийм ээ хүнийг алах юмсан буур алж гин гэж төсөөлж гин гэсэн хүмүүс таарж исэн. Тийм ээ аюултай шээд бидний сэтгцийн одоо ингэж энэ сэтгэлийн гүнд байгаа тэр амтан байж л байна. Хаашаа ч алга болчоогүй. Бид нэр тэрнээс салах болоогүй. Ха гэхдээ бид нэр тэрийг ойлгоод ухамсарлаж чаднаа. Энэ хүнд үр дагавраас өөрийгөө чөлөөлж чадна. Ястаа жинхэн бүхэн эргээд өнгөтэй үнэртэй сайхан амьдрал эргээд амттай болоод авчдаг байхгүй. Багшаа, одоо жишээ нь энэ өсвөр насны хүүхдүүд ч гэдэг юм уу, бага насны хүүхдүүдэд ингээд эсвэл яг бүр төрөлхөөсөө тэр вектор нь тодорхойлогдсон байдгүй юу? Ер нь. Эсвэл вектор нь өөрчлөгдөн гэсэн юм байх уу? Байхгүй. Вектор өөрчлөгдөнө гэж байхгүй. Векторууд төрөлх юм байдаг. Тэ мэ? А ямар вектортэй төрсөн бэ? Тэрүүгээр бид нар амьдрана. А бид нар гэхдээ энэ векторын чадруудаа хөгжүүлж эсвэл хөгжүүлэхгүй байж болж байна. Тэ мэ? Тэрнээс бидний амьдралын чанар шалтгаалаад байна. Над жаргалын мэдрэмж шалтгаалаад байна. Ямар ч вектор ад жаргалтай байх боломжтой өөрийнхөө гэхтээ тийм ээ нэгт бүх хүмүүс тохирсон ад жаргал гэж байдаггүй байхгүй амжилт гэд дандаа вектор болгон дээр өөр өөр ингэсэн утгатай байдаг байхгүй вектор болгон дээр заримдаа хүмүүс өөр амжилт гэсэн буруу юмыг хөөгөөд өөрт нь тохирохгүй амжилт гэсэн юмыг одоо жишээлбэл мөнгөний араас авах явах ёсгүй хүн бол мөнгөний араас хөөцөлтөд эхэлдэг тэгэхээр хизээч амжилт нь хүрдэггүй байхгүй а төрөлхийн тийм мөнгөтэй харьцахын төлөө мөнгөтэй болохын төлөө баялагийг бүтээгч байхын төлөө төрсэн хүмүүс бас байдаг. Тэд нар ямар ч ихдээ сургууль сурахгүйгээр эдийн засаг MBA сурахгүйгээр бүр сургуульд байхдаа бүр ингээд мөнгө хийгээд эхэлдэг. Тэ мэ? Маш амжилттай уже бизнес эхлүүлээл, төсөлд хэрэгжүүлээл, араас мөнгө ингээд хураагаал ингээд тэ мэ? Баялагаа бүтээгээд. А тэд нар бол жинхэнэ утгаараа сайтан тэрбумтан болж чаддах хүмүүс. Тэ мэ? А бусд нь одоо энэ арьсны векторыг ярьж байгаа. Арьсны вектор чинь кодгаараа маш их мөнгөтэй байж чадхаар болох хүмүүс тийм ээ. Мөнгөний араас явж чаддаг. Тэрэндээ мотивацтай байдаг. А бусд хүмүүс өөр юмд үнцэнтэй байдаг байхгүй. Бусд векторуудын хувьд л өөр юмд ач холбогдол өгдөг. Нөхөрлөлд юу гэдгийг гэр бүлд тийм ээ. Эсвэл таны мэдхүйн төлөө явж гэн өөрийгөө таньж мэдхийн төлөө сонсголын вектор явж гэн. Тэр мөнгө төгрөг гэр бүл хүртэл сонирхолгүй байдаг тэр хүмүүс. Гэх мэтлээ. А зарим нь хайрын төлөө явж байгаа. Амьдрал бол хайр байхгүй гэж яриад авдаг. Бидний векторууд дандаа ондоо. Тэ мэ векторыг ойлгосноор бид жинхэнэ утгаараа бүрэн өөрийгөө ойлгож эхэлнэ. Бусд векторууд мөнгөний төлөө явах тийм зорилготой хүмүүс биш. А тэд нар зүгээр л өөрийнхөө чадвар авьяасаараа, өөрийнхөө төрөлхийн авьяасаараа өөртөө хангалттай, амьдралд хангалттай санаа зовхооргүй мөнгө олж чаднаа. А тэр бүмт нь болон гэсэн үг биш. Зүгээр л бид нар одоо өөртөө амьдралтаа зүгээр л хангалттай мөнгө олоод мөнгөний тухай зүгээр л санаа зовхооргүй хэмжээнд хүрчвэл тэгэл мөнгөний тухай ботхоо болчихно. Сонирхолгүй болчих байхгүй тэр хүмүүс. Тийм ээ. Ердөө л тэр хүн болгон саятан тэр лидер болоод тэр бүмтэн болоод байхын төлөө төрөөгүй. Гадуур тэр багш нар заримдаа сургалт явуулдаг. Та лидер, та ингээл юу гэдгийг тэр би ярих дуртай нэг тэнэг жишээ байдаг. Тэр эрэгтэй сперматозоидыг ярих дуртай байдаг байхгүй юм лидерүүд лидерийн хичээл явуулдаг хүмүүс
А таавал төрөлхийн лидер яагаад бол цорын ганц золон сая сперматозоидоос цорын ганц таны сперматозоид очоод төрүүлээд бусдаас төрүүлээд юу байдгийг тэр эндгүүстэй нийлээл тэгэл та төрсөн учраас та төрөлхийн лидер, та төрөлхийн чадвартай хүн. Хүн болгон төрөлхийн лидер биш ээ. Төрөлхийн лидер дээр цөөхөн хідэн хүмүүс байдаг байхгүй. Тэ мэ? А тэд нар ямар ч юмд цорохгүйгээр, ямар ч тийм боловсрал эзэмшээгүйгээр дунд боловсралтай ч гэсэн ингээд амжилттай бизнес их хэмжээний мөнгө хийх чадвартай хүмүүс. А бусд нь бол яаж хичээгээд би лидер болох хэрэгтэй юм байна гэдэг ийм лекц сургалтын дээр суугаад, MBA сураад, докторийн зэрэг эдийн засгийн докторийн зэрэг хамгаалаад саятан бол чадахгүй. Яагаад бол тэр сэтгцийн шинж нь байхгүй. Тэрний төлөө тэр авьяас чадвар нь байхгүй. Сурах хүсэл байж болно. Тэрийг сайн сураад ингээд бичээ тэмдэглээд конспектад өгж болно. А гэхдээ тэр бүмт нь хизээч болж чадхааргүй. Бидний төрөлхийн векторууд, бидний төрөлхийн сэтгцийн шинжүүд, чадвар авьяасууд. Тийм ээ. Тэрийг л таньж мэд хэрэгтэй. Энэ бүх юмны түлхүүр болдгоо юм аа. Аж жаргалтай амьдралын түлхүүр. Өөрийгөө таньж мэдэх, бусдыг таньж мэдэх. Тэрдөөл юм. Гай юм байна тий. Энэ гайхамшигтай. Энэ ингэсэн маань нэг айлын хүүхдүүд өөр өөр байдг нь вектортой холбоотой гэсэн үг үү гинэ. Энэ бол яг мэдээж тий. Сая багш баг хариулчлаа. Өөр өөр вектортой гэсэн үг. Заримдаа юм буруу ойлголт яваад байдаг. А за. А одоо ингээд буруу за ярь. Оо энэ очлоор яриг төлчлээ. Та одоо ингээд жишээлбэл би ингэж төсөөлж штэ. Хүмүүстэй ингээд харилцаал яриал шууд ингээд анхны харилцаагаар ч юм ингээд ярингууд тухайн хүний шууд векторыг нь тодорхойлох боломжтой гэдгөө. Тэр вектор тодорхойлох боломж нь ярьжээж явах уу, ерөнхий дүр төрх байх уу, одоо хөдөлгөө өдр байх уу, ер нь яг юу бэ гэх үү? Ер нь зөвөр эхлээд хүмүүс ер нь хүн бол өөрийгөө бүх юмараа илэрхийлдэг. Өөрийнхөө доторх хүслээ, доторх тэр байгаа фрустрациудаа бүх юмараа илэрхийлчдэг. Өөр хэлбэл хүнийг зүгээр гудамжаар зурж явж байгаа хүнийг хүртэл хараад таньж болно. Тэ мэ? А бүр сайн таныг үл тэр хүнтэй суугаад хэдэн минут яриад тэр хүн юуны тухай ярьж гээ, ямар юмны тухай ярьж гээ. Хүн дандаа өөрийнхөө проблемаа ярьж гээ. Өөрт нь дутагдаад байгаа юм а илэрхийлдэг үгээр, бодлоор. Тэ мэ? Хүний бодол бас тохиолдлоор бий болдоггүй, толгоонд нь төрдөггүй. Бодлууд дандаа надад хэрэгтэй юм а яаж авах вэ? Энэ бол бидний далд ухамсарт явагдаж байгаа зүйл. Бидний ухамсарлаг бодлууд биш, бидний далд ухамсарын хүслүүд байгаад байна. Тэд нар бидний удирдаад байгаа учраас тэрийг хүн хүссэн хүсээгүй бүх юмар илэрхийлдэг. Фэйсбүүкээр илэрхийлнэ, яриан дундаа илэрхийлнэ, түлхүүр үгээр илэрхийлнэ, тийм ээ. Өмссөн зүйлсээ юмараа, хувцсаараа нүрээ яаж ботсон байна, тийм ээ. Бүх юмараа илэрхийлдэг хүн өөргөө. Тэгэхээр хүнийг маш тодорхой амархан таньж болно. А бүр сайн таныг бол мэдээж жоохон хугацаа өнгөрнө. А гэхдээ үндсэн хэдэн векторуудыг яг энэ хүний удирдах таах юмнуудыг маш хурдан нэг 10-15 минутын дотор хүнийг таньж мэдчих болно. А бүр гудамжаар маш тодорхой векторын илэрлүүд байдаг байхгүй юу? Хөдөлгөөнөөр, өмсөн хувцаараа, байгаа байдлаар нь хүмүүс бас өөртөө харуулчихдаг. Гудамжаар бүр зөрж байгаа хүмүүсийг хүртэл танихгүй хүмүүсийг шүү дээ. Хараад а энэ хүн байна, энэ хүн байна гэж харж таньж мэдчих болно. Энэ сургалтын дээр суусан хүмүүс ч гэсэн бүгдээрээ тэгэх чадвартай болно. Заримдаа хүмүүс гайхаж асуудаг байхгүй. Ингээд хүмүүс надад өөрөө проблема ярьдаг байхгүй. За асуудал юунда байна гээл зөвлөгөө өгтөө. Тэгэл асуудгийг бид нар тэгэл аа ийм байна, тийм байна гээд мэдээж дандаа бусд хүмүүсийг буруутгаад өөрөө дандаа зүтгэж л ярьдаг байхгүй хүн бол. Яад бол хүний төсөөлөөр бол асуудал дандаа бусд хүмүүстэй холбоотой байна. Надтай холбоотой биш. Би ийм сайхан цагаан хувцастай, ардаа далавчтай ийм сайхан ингээд дээр ингээд гэрэлтсэн цагирагтай энэ амтэн энэ бол би байна сайхан амтэн тийм ээ. Намайг тэгсэн мөртлөө энэ ийм сайхан амтныг энэ хүмүүс хайрлахгүй байх, ойлгохгүй байх, гомдоогоод байна. Бусд хүмүүс буруутай байна. Одоо энэ буруу хүмүүсийн дунд би яаж амьдрах вэ? Ийм сайхан амтаа гэсэн хүсэлтэй ирээд байна л да хүмүүс бол. Аа тэгэхээр тэднийг сонсож хагаад аа ийм юмд гомдлоо юм байна. Ийм нас айдаг юм байна. Ийм нас уурдаг юм байна. Энэ шууд энэ хүмүүсийн тухай маш их юм хэлж болж байна. Тэгээд өөдөөс нь би асуудаг байхгүй. Аа та ингэж хэлсэн үү? Танд ийм тохиолдож хэлсэн үү? Ийм юунаас болж ийм юмнаас болсон биш вэ гэж асуухаар та яаж мэдээд байгаа? Та үзмэрч бишээс гэж хүмүүс та үзмэрч юу харж үздэг үү гэх. Энэ үзмэрч байх албатай биш ээ. Та нар бүгдээр үзмэрч болно. Хүсвэл одоо энийг сурч авах юм бол бүгдээр үзмэрч энэ шиг одоо ингээд хилүүлээд яваад чадна. Зүгээр л энэ систем векторын сэтгэл зүй маш тодорхой логик бүхэн шалтгаантай. Одоо нэг бидний амьдрал
өмнө нэг бидний амьдралын тийм шалтгаанууд байсан. Тэр шалтгаанууд бидний далд ухамсарт байгаад байна. Бид шалтгаануудыг нээчхээр бидний одоо нэг амьдралын бүх тайлбаруудыг олоод авчна. А тэгэхээр дараачийн амьдралдаа ч гэсэн ирээд амьдралыг тийм буруу шалтгаануудыг бий болохгүй байж чаддаг болно гэсэн үг байхгүй. Амьдрал бидний гарт ороод ирж байна. Бид нар удирдуулхаа болж байна. Бид өөр хэлбэл үйл өөр гэж яриад байдаг шүү дээ. Бурхны шашинд бол үйл өөр гэж ярьдаг. Шалтгаан ба үр дагавар, тийм ээ. Шалтгаан ба үр дагаврын хувьд шүү дээ үйл өөр гэдэг чинь. А энэ ямар нэгэн тэнгэрийн гисгэл биш, дээрээс бууж ирж байгаа зүйл биш. Бид өөрсдөө амьдралаараа ийм өмийг бий болоод байгаа юм аа. Ердөө л тэр. Энийг ойлгоход их тустай байдаг юм аа бидний сургалт. За за багш битэри яриа ингээд бүр аягүй сонирхолтой санагдаад дуусах шинжгүй бол явчлаа шүү. Өөрөө яриад байвал яриад чадна шүү дээ. Одоо миний нэг лекц 4 цаг үргэлжилж байгаа шүү дээ. Бартаг үз. Тийм тэгээд багшийн одоо юм өргөжлүүлээ та бүхэн бас багштай холбогдоод энэ гоё мэдээллүүдийг аваараа. Би өөрөө бас суун гэж шийдлээ. Тэгээд мэдээж энэ сургалт нэг л удаа жилдээ нэг удаа явагддгөө. Удаа хугацаа. Яг уу нэг 2-3 сард нэг удаа шинэ сургалт эхлүүлдэг. Харж байгаа л удаа ингээд нэг сургалт өмнөх сургалт дуусгараад дараагийн сургалт эхлүүлдэг. Тэ мэ одоо параллел бол шууд 2 групп явж байгаа. Зүрж ингэж 2 групп яваад байгаа байхгүй. Нэг нь дуусчихэл нөгөөт нь дундаа орж идэг. Тэгэл шууд дуусч байгаа группыг араас нь ингээд залгаад явуулчихдаг би. Тэ мэ. Яг гэхдээ бас нэг 2 сар марын хугацаатай явагдана. Тийм 2 сарын зайтай. За тэгээ багшаа миний хүсэлтийг хүлээж аваад бас өөрийнхөө энэ гоё хүмүүст тустай мэдлэг мэдээлэл бүр энэ өөрөө бүр тухайн хүний мөн чанарт руу орсон энэ далд тухамсар руу орсон энэ гоё ойлголтуудыг бас тэр хүний амьдралдаа өөрчлөлт гарах өөрийгөө таньж мэдэх бусдыг таньж мэдэх энэ гоё юм сургалтыг хөтөлж явуулах танд ингээд талархлаа. Тэгээд манайхан сургалтын дараа аяг холбогдож асуудаг. Тэгээд тантай холбогдох холбоосуудыг тухайн энэ ярилцлагын доор нь тавьчий. Тэгээд ярилцлагын маань хүлээж авсан цаг гаргасан танд баярлалаа. Тэгээд сүүлийн одоо үзэж байгаа хүмүүстэй хэлэх үг танд байна уу? Тэгээд яриагаа өндрлээ. Баярлалаа. За одон туяа та намайг энэ сайхан нэвтрүүлэг дуурсанд их баярлалаа. Айд болохоор би олон хүмүүст энэ сайхан сургалтын тухай энэ үнэхээр гайхалтай сургалт хүмүүс үнэхээр гайхдаг шал ондоог юм болж сургалтын дараа гарч ирдэг сургалтаас тийм ээ заримдаа би сэтгэлийг бичихийг хүсдэг байхгүй хүмүүст би тоглоомоор хилдэгээ. Энэ бол гэгээрэл биш ээ. Гэхдээ гэгээрэл өмнөх төвшөнд тооцож болно. Энэ бол та нарын амьдралдаа суусан хамгийн чухал сургалт шүү. Гэдгийг би анхааруулж хэлдэг тоглоом шоглоомор хичээлийн дараа хичээлүүд дуусны дараа хүмүүс үнэхээр тийм байна багшаа. Миний ихтэй сургуульд одоо 2 дэх сургуульд төгссөн энэс хамгийн чухал нь энэ байлаа энэ өнгөрөөс 17 хоног тийм ээ маш их юм ойлгууллаа маш их юм нэгдэг боллоо гэд тийм ээ. Тэгэхээр та бүхэнд аз жаргалыг хүсье. Аз жаргалтай байх бол хэцүү биш. Үндэ бол хэцүү биш. Яаж аз жаргалтай байх вэ? Би бүгдэнд та бүгдэнд заагад өгч болж байна. Зүгээр учрыг нь олж хэрэгтэй. Та бүхэнд эрүүлэх аз жаргалыг хүсье. Баярлалаа. Баяртай. За баяртай. Баярлалаа гшаа. За.